Спилберг яасан бэ гэхээр 12 настайгаас эхлээд активын шагнал аваад бүр ингээ олны өмнө талархаж гэн гэж нөгөө найзуудаа ярьсан байх нь шүү дээ 12 настай хүүхдүүд те. Тэгэхэд нөгөө найзууд нь 82 онд ингээд ярилцлаганда хэлсэн биз би 12 настайгаас эхлээл кино найруулагч болно гэх. Тэгээ би мөрөөдлөө ингээд найзуудаа хэлсэн байсан. Манай найзууд угаасаа л мэднэ. Одоо энэ 82 онд хэдэн ч настай байсан те. Тэгээд ерөөсөө нүдэндээ харагдтал мөрөөдөөд л тэгээд найруулагч болно гэсэн чи яг үндэ 9 жил бүр юу ч болоогүй юм байна те. Энэ номноос харсан чинь 9 жилийн турш бүр юу кино найруулагч болох нь битгээл зураг авалтын газарч очих боломжгүй байсан гэж штэ. Тэгсэн хэрнээ нөгөө нэг бүр ингээд найруулагч мэт хувцлаад тэгээд тэр Universal студид ингээ нэг хамаагүй айгүй өөртөө ихтэй л гол нь орсон юм байна л да. Тэгэхээр бүр ингээ хүмүүс найруулагч юм байна гэж ботцсон байх нь штэ. Тэгээд тэндээ 2 жил бүр ингээ байсан. За тэгвэл ер нь бол яг төсөөлөд тэгээд л байгалахта мөрөөдөлтэй автал хүмүүс харахтаа бол ёо энэ өстө баг галзуурсан юм гэж хэрлэнэ тий 9 жил ингээд гэх юм бол хүн ер нь тэгэж хэлнэ шүү дээ. Битгүй яагаад тэгээд өөрөө ингээд түрээслэх байгаад тий. Тэгээд явж исэн чинь далайн ирэг рүү явж исэн чинь санаандгүй нэг хүнтэй одоо ингээд ярилцаад бүр эртний танил мэд байсан чинь тэр хүн бүр ингэсэн юм тий. Таны халуун сэтгэл сонирхлыг минь татлаа. Би киноны зураг авалтанд хэрэгтэй мөнгөийг өгье. Хамтлаа киноныхоо зургийг авдаа гэсэн. Дараа нь түүнийг Америкийн хуруу дарам цөөхөн хэдэн баячуудын нэг байсан гэдгийг дараа нь л мэдсэн. Тэгээд ингэж зугаалга хэмээх кино төрж энэ кино Венийн олон улсын киноны их наадмаас шагнал авсан юм аа гэдэг ч тийм. Тэгэхээр үнэхээр одоо ингээд гой билээд байвал зур төсөөлөл мөрөөдөл гой ингээл нүдэндээ харагдтал хараад байсан дээ шүү дээ тийм ээ. Ийм гоё сэд юунаас бас надад уншиж өгсөнд баярлалаа. Тэгээд